Хамралтын өдрийн мэнд хүргэх эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн радио телевизэн Монголын мэдээ сувгаас бэлтгэн хүргэдэг нийслэлийн соён гэгээрүүлэх цаг нэвтрүүлгийн маань ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бид нийслэл Улаанбаатар хот болон Монгол улсад одоо тулгымдсан асуудлуудаа нэг болох соёлын салбарт одоо хүчин зүтгэж яваа олон төлөөллүүдээс зочноор уурж оролцуулдаг. Өнөөдөр би Монгол улсын Эрдмийн их сургуулийн захирал доктор профессор Цэгэн Мак урьсан байна. Урилга хүлээн авч ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Цэгэмээ захирал бит хоёр өнөөдөр хэл шинжлэлийн талаар ярилцах болно. Таны хувьд одоо яг энэ чухал сургуулийг удирдах явж байгаа нь оюутнуудаа одоо яг юуг хамгийн төрүүлж захид сургаж ямар ер нь тэм тээштэй, ямар мэдрэмжтэй, ямар одоо бодол оюунтай хүмүүсийг төгсгөн гарах юмсан гэж та бодож явдаг ба яг хэл шинжлэлийн салбарт. Манай сургууль чинь одоо судалгааны их сургууль байгуулах тухай гэсэн тушаалаар гарч ирсэн сургууль шүү дээ. А тийм болохоор зөвхөн магистр доктороо сурдаг. А судлаачдыг бэлтгэдэг гэсэн үг. А тэгээ ер нь судалгааны их сургууль гэдэг үүрэг болвол ер нь ус орныг авч явах тийм ээ. Тэр одоо мэдлэгтэй арай өндөр түвшинд бэлтгэгдсэн ийм л хүмүүс гарч ирэх хэрэгтэй байгаа юм. Ер нь төр засгийн одоо бүхий л одоо Монголын амьдрал, Монгол төдийгүй ус нутаг дэлхийн түвшинд одоо Монгол хүн ажиллах хэрэгтэй байна шүү дээ. Ийм л боловсон хүчнүүдийг гаргахын тулд бид нэр одоо анхаарна ажиллаж байгаа юм. А тэрний нэг хэсэг бол яг хэл шинжилэл гэж хэлэх шиг боллоо тийм ээ. Би болохоор нийгмийн хэл шинжилэл, прагматик хэл шинжилэл гэдэг арай өөр олон шинжилгээний зааг дээр явж байгаа энэ талын судалгаа хийдэг хүн. Энэ талаараа бол эрдэмтэн судлаачдыг мэлтгэж ирсэн. Тэгэхээр хэл шинжилэл гэд хаяла ярахаар их өргөн хүрээнд ярих бах монголчууд чинь яг энэ бичиг соёлын хэлний өөрсдийн үндсэн юм соёлтой тусгаар улс шүү дээ. Тэгэхээр яг монгол хүн монголоор байхын нэг чухал зүйл нь монгол хэлээрээ зөв цэгцтэй тодорхой ярих бичиг юм шиг байгаа тий. Тэгэхээр энэ тал дээр та ер нь одоо үеийн залуучууд гэдэг юм уу одоо энэ нийгмийг яг ямар төвшөнд байна гэж харж өөрийн хувьд дүгнж явдаг вэ? Би бол одоо энэ хэлний бодлогын судлаач. Яг үнэхээр одоо хэлний бодлогын энэ судлалыг хөгжүүлэхэд бол өөрийнхөө өмсөрт амьдралыг зорулж явна да. Энд харахад бол үндэ бол одоо бодлого алдагдчихад байгаа шүү дээ. Бүх төвшөнд алдагдчихад байгаа юм. Яг нь Монгол хэлний их гэд намайг бодоод асуугаад идэх хүмүүс. Би бол хэлний бодлогын ерөн гадаад хэлний хүн. Би бол хэлний бодлого судлаач. Энэ зарим ус оронд ч гэсэн чи улс төрийнхэн салбарт хамаарч явдаг л да энэ судалгаа. Энэ яд өгөхлөр төр усаасаа энийгээ зэгцэл журмж өгөх хэстэн байгаа юм. Ер нь одоогийн манайхын харагдаад байхаар болохоор эргээ залуучууд хүн гэхээсээ илүү төрийн бодлого руу явснаас болоод энэ их одоо бүдлээ алхам болгонд салбар болгонд гарч ирчээд байна. Энийг нэг одоо та бүхэн одоо өнөөдөр хийдгээ соёлтой холбож ясах гэдэг байх шиг байна тийм ээ. Видеж хэл бол өөрөө соёл, өөрөө соёлын илэрхийлэл. Тэр бол ярээний болон бичгийнсэн хоёр үндсэн том хэлбэрээр оршин тогтнодог. Ярээ нь бол та бидний ярих чадвартай холбоотой асуудал. Бичиг гэдэг бол та бидний гараа дарахад хаяг адрасаас эхлээд авч байгаа энэ зүйл. А ер нь сүүлийн үед бол ерөөсөө нийслэлийн соёлтой танаас сэдвүүдтэй холбогдуулаад ярихад бол гадаас хүн ороод ирлээ. Ерөөсөө энэ ус бол ямар цэгцтэй, замбраатай, урс орон бэ, соёлтой орон бэ гэхийг харахад одоо нисэгтэр очивол бичиг нь ямар аар битсэн байна уу? Ямар одоо стандартаар битсэн байна уу? Нисгээс гарлаа. Тэгээ хотынхаа төвдрөө мө буудлын руу очих замд энэ усуудын одоо хаяг адрес те энэ бүх зүйл одоо ямар байна уу гэдгийг л хараад шууд дүнэлтэд тавьчихна. Бид ямар байгаа вэ? Бид одоо ер нь хаана ороод ирснийг мэддэх болчиход байгаа шүү дээ. Тэгээд сүйд нь бол бүгдээр одоо хаяг адрес гэдэг юм чи яадгийн хүнийг бол нэгдсэн нэг ойлголтод хүрэхийн тулд байдаг зүйл. Гэтэл энээсээ болоод бид маш их нерва барж байна, маш их цаг алдаж байна, маш их замбраагүй хотын соёлыг одоо үгүйсгэх тийм ээ ийм үзэгдлүүд бий болоод байна. Энэ нь болохоор ч нөгөө хаягжилт асуудал үүж дээ тийм ээ. А гадна талын одоо юу вэ? Ямар хэлээр бичих ёстой бэ? Хөгжтсөн соёлтой улс орны нийслэлүүд ямар байдаг вэ гэхээр стандарт байна. Ямар өнгөөр бичих вэ? Ямар шрифтээр бичих вэ? Ямар хэлээр бичих вэ гэж тийм ээ. Одоо жишээлбэл Европын орнууд очиход бол тэр ямар сайхан цэвэрхэн байна тийм ээ. Тэгээ одоо ийм учраас манайд болохоор ч ерөөсөө янз бүрийн өнгөөр хин бол юугаар зарим нь угарч бичгээр зарим нь одоо англиар зарим нь монгол үгийг англиар тий тэгэл одоо ингээл sky гэж биччихэл тэрийг аль нэгээр нь унших вэ англиар нь унших юм уу монголоор нь унших юм уу бөө колон бандан энэ юмнаас л одоо хотын соёл эхлэх хэрэгтэй байхгүй юу. Энэ шинжилгээ ухаан бол цаана хэлний landscape гэдээ бас шинжилгээ ухаан гараад ирчих. Бүхэл бүтэн хэл шинжил бие даасна. Энэ юу гэхээр ерөөсөөл хотын гудамж талбай хаяг дэгдээ ямар байх ёстой вэ гэдгийг судалдаг. Их олон өнгөтэй байх юм бол болохгүй. Хүний хараа сэтгэц олон зүйлд одоо
муу нөлөө үзүүлнэ. Энэ байшин барилгын Германд бас тэгдгийг штий маш холон өнгөр ингээл асаад байна штий ингээл бичтсэн хаяг адресууд нь эн чинь бол өвчин төрөгнэй хүнийг. Их холон өнгийн гэрлүүд бол хүнийг бол хүнийг ядраа, хүний харааг муутхна, хүнийг одоо бухимдуулна. Ийм замраг байдлыг зэгцлээд ямар өнгийн одоо гэрлэр ямар байдлаар аль гудамж нь яаж асах ёстой бэ? Тэр гэрэлтүүлгүүд оройхон үед бол тийм ээ. А өглөө өдөр цагт бол нэг гоё тийм ээ хаягдсан. Эндээсээ болоод бид нэр чинь бүх нийгмийн асуудал гарч ирж байна шүү дээ. Төргний машин нь цагтаа хүний авч чадахгүй байна. Хаяг адрес буруу байхгүй тодорхой бишээс болоод маш их цаг алдаж байна. Бид хоёр хаана уулзах вэ гэхээр одоо нөгөөх нь нөгөөнийг өөрийнхөө Sky юм уу? Squee гэдэг юм уу? Нэг юм аа хэлнэ шүү дээ. Тэр чинь хаана билээ? Тэр чинь тэрний хажуу дахиад нөгөө нэр нь бас гажилтсан. Тэгэнгүүт нөгөө уншиж чадахгүй хөдөөнөөс болно эрэнд иргэд бол мэдхэ байцсан. Бүр арчиж байгаа нэг Сүхбаатарын талбай гэдэг нэг ойлголт болж байна. Сүхбаатарын талбай баруун уу, зүүн уу, хойно уу, урд уу? Одоо ийм хаягжилттай, ийм бичлэгтэй, ийм одоо ус орон бол байхгүй шүү манайхаас өөр. Тэгээ одоо сүүлийн үед биш тэний хэлний хуулиар одоо уурчин монголоор бичнэ гэдэг бас юм бага тавьдсан. Хоёр давхар байж болно гэсэн болохоос биш бичнэ гэсэн юм биш. Ер нь одоо энэ их өөр монголын хос бичгийн бодлоготой холбоотойгоор их бүжигнаад байна шүү дээ. Энэ хэлийг одоо тэгэл манайхан ч гэсэн тэр улсын дотоод амьдралд оролцоол янз бүрийн яриад л байж гин. Гэхдээ илэн тухайн бие даасан тусгаар тогтсон улс бол өөрийнхөө хэлний бодлогыг явуулах хэрэгтэй. Тэрэнд гадны хинч оролцох хэрэг байхгүй. Аа манайх бол одоо жишээлэх юм бол энэ бүгдээр ойлголцож байгаа бичих үсэг бол хэрийл байгаа. Та бидний бүгдийн ойлголцож байгаа хэл бол орчин цагийн монгол хэл байгаа. Тийм болохоор бид нэр бүгдээрээ энийгээр ойлголцох эрхтэй. Бид бол хэлний эрх гэж маш том юм байна. Хэлний эрх бол хүний эрхийн нэг хэсэг. Ийм учраас бидний эрхийг зөрчиж болохгүй. Бид бол ийм эрхтэй энэ улсын иргэн учраас. Ийм учраас ерөөсөө ямар ч газар бүгдээрээ жигд хэрийлэр алтаагүй зөв нэг стандартаар гудамж талбайгаа хаягийг бичмээр байна. Ингээл харахад бол нэг сайхан гудамжтэй бүгд одоо цаанаасаа тогцолцсон бол энэ ч л хотын соёл шүү дээ. Энэ нэг сайхан гудамжийг тогчуулаад ингүүд бусад гудамжууд бүгд л одоо ийм гой болох юмсан гэд. Тэнд бол ямар өнгөөр асах уу? Ямар өнгөөр бичих үү? Гэдэг нь бүгд стандартчилж оруулчмаар байгаа байхгүй юу? Тэгээд би анх нэг их хэрт бээрэнд очиж исэн тийм Швейцарийн нэс. Тэгэхэд бол тэр цэцгэн өртөл цонхон дээрээ тавьсан гудамжин дээр цэцх нь ямар байх вэ? Өнгө нь ямар байх вэ? Цаанаасаа тавиад өчсөж байгаа шүү дээ. Ямар гоё гудамж харагдаж байна? Энэ бол соёл байхгүй. Энэ бол хотын соёл. Тийм гоё гудамжаар явж байгаа хүний одоо сэтгэл санаа ямар сайхан байх вэ? Бас л өөрийгөө бодно шүү дээ. Би энэ гоё цэвэрхэн гудамжаар явж байгаа юм чинь миний гутал гоё байх хэвээр. Би гоё байх хэвээр. Ингээд одоо бүх хотын соёл бол гоё жигдэрч байна. Нэг айл өөрийнхөө гэрийн өөрийнхөө байшингийн дотор интерьерийг зохион байгуулахдаа яг нэг өнгө төрхөөр нэг ингээд дизайнер бодож төлөвлөж хийдэг шүү дээ. Тэгээд тэр гэрте ирээ тайван байдаг. А гэтэл манай нийслэл Улаанбаатар хот болохоор яг таны хэлсэн дээр санал нэг байна л да. Яг булан тохой болгон өнцөг булан морон өөр өөрсдийнхөө өнгө ясаар тавьчингууд нэг айлын гэрт юу хамаагүй авчраа овоолцсон юм шиг л замбрааг харагдаад багчаа тийм үү? Тий. Ингээд энэ бүхэн юунаас гараад ирэхлээр өгөө журмалдах газар байгаа шүү дээ. Харин тийм. За одоо ингээд сайн сонгол болж байна тий. Нийслэлд одоо бид гарна бид чадна гэж гарч ирж байна шүү дээ. Гарч байгаа юм бол чадах хэрэгтэй шүү дээ. Эхлээ Сүхбаатарын талбайгаас эхэлж болно шүү дээ. Сүхбаатарынхаа зөвхөн нэг талбайг нэг гоё болгоод одоо тэнд асаж байгаа гэрэл ямар өргөлттэй байна уу тий. Тэгээл тэндээд нэг хитэн ногоо гэрэл мэрэл одоо яах гадгаж битэхгүй. Одоо нэг усан оргил барьлаа л гэж байна тий. Тэгээд ямар одоо тэрийг харахад хүн их нэг гоё тийм одоо тааламжтай сэтгэл авах тийм төвшөнд байна уугүй юу? Тэр гэрэл тэгээ одоо тавьсан чулуу тэр нэг хідэн хүрээлцсэн юм өвөлд одоо халтарч унах төхөөд тэрийг л засч чадахгүй байгаа шүү дээ. Бид эхлээд их олон том юм яриад яах вэ? Эхлээд зөвхөн Сүхбаатарынхаа талбайг л нэг гоё болгочих. Ягаад гэвэл энэ дээр чинь бүх л Монголд ирж байгаа гадаа дотоодын хүмүүс бид нар өөрсдийнхөө амьдрал тохиолдож байгаа маш чухал үйл явдлууд зөвхөн тэр дөрвөлжин талбай дээр болж байгаа. Энэ дөрвөлжин талбайгаар Монголын нийслэлийн соёл харагдаж байгаа. Тийм учраас эхлээд тэр зөвхөн тэр дөрвөлжин гээл янзлж ийл да. Тэ Улаанбаатар хотын захирагч болох гэж байгаа хүн эндээс ажил эхлэхээр байгаа юм. Нэг л юм гоё болгочих юм бол нөгөө гоё юмны хажууд байгаа муухай юмнууд чинь угаасаа хүссэн хүсээгүй гоё болж ирэх хэрэгтэй байхгүй юу? Бид бол аминда тэр эрдмийн ордон гэж барьсан. Гоё барих гэж маш хичээсэн. Гэтэл миний манай хажууд нэг муухай хогийн сав нийслэл тавьчлаа шүү дээ. Би одоо энэ тэр байшингийн минь муухай харагдуулж байгаа хогийн сав нийслэл тавьж ин шүү дээ.
Тэгэхээр тийм муухай хогийн савд хүмүүс бол мухалт хайна, хогоо гадуур хайна. Их гоё юм хогийн сав. Эсвэл одоо нэг хідэн яг тэр хотын төвд бид нэр амьдрал явж штэ. Бусад газрыг бол ирхэ. Тэр эргэн тойрон цонхоор харж байгаа орчин нь бид ирж байна те. Тэгэхээр тэрний хідэн модыг тойруулчихсан тэрний хачин муугаа царай муутай том том мод нь хашлаг. Тим муухай юм хийгээд штэ. Хоч нь өөрөө тэрийг тэр савыг хийх хүний тэр дизайн тэр гудамжны талбайг одоо энэ төлөвлөлт алга. А тэгээ гадаа дотоод юм судлаад байгаа мөртлөө тийм гоё соёлтой имийг нэвтрүүлэх тийм одоо менежмент алга. Ийм учраас бид нэр бол нэг тийм утгагүй муухай соёлтой хот болоод байна. А энэ соёлыг бол чадахгүй байгаа бол шууд одоо ажлаа хөөрхтэй. Яг хариуцж байгаа осуутал бид нэр тооцох хэрэгтэй байна шин. Чадан гэж гарчаа чадахгүй байна. Юу хийгээд байгаа юм бөө мэд. Тийм учраас энэ хот бол төлөвлөлттэй байх ёстой. Хотын төлөвлөлтийг бол судлаачидаар хийх ёстой. Одоо бол зүгээр нэг гадна дотноос энэ тентхийн нэг юм ирээвэр хороо юм хуулж авчирч яриад хилээл яваад байгаа болохоос яг юм барьж аваад хийж чадахгүй байна. А хийхэрэг буруу хийчихэд байна. Одоо энэ төгжрлгээс үүд юу болж байна тийм ээ? Энэ чинь бас хотын соёлын маш том элемент шттэ. Тэгээ яаж хотоо зохицуулж гин үгэл. Одоо тэгэл өрөөсө бид нар тэр хичээл хийж ах чинь 3-4 жин бөө сигнал харахад л өрөөсө бүх замууд нь машин загсчихсан ойрлолтод байна. Ийм газарт одоо соёл ярихдаг тийм хэцүү. Энэ бол соёл гэхээсээ илүү юм бодчиход л энэ л да. Тэгээд аяндаа ингээд юмын зөв зохицуулаад, зөв бодлого төлөвлөлттэй яваа, тэрийг ард түмэнд ойлгуулад ирэхээр а жирийн иргэд ард түм бүхэн болгол соёлтой сайхан амьдрахыг боддог. Тийм учраас тэр юмд ч ороод явдаг. Анханасаа толгоо бүтлээнтэй байгаа учраас л бидний доотлын бүх төвшөнд л бүтлээ үсэд байна. Та нэг гоё костюмаа өмсөөл, гоё шин гутлаа өмсөөл гарахад ажилдаа очих хооронд чинь тэр чигээрээ шороон замаар утгагүй ийм л юм болоод ирэхээр чинь бид хоёрын таны тэр хувийн соёл бол нийслэлийн болох бүдүүлэг соёлоор хязгаарлагдаж байгаа байхгүй юу? Таны яриаг сонсож байхад миний бас манаа нэг найз юм бас ярьсан яриа санагдаж байна. Одоо жишээлбэл Дубайд очиж үзсэн юм байна манай найз. Тэгтэл тэнд одоо олон улсын бүх сүлжээ, ресторан, сүлжээ, дэлгүүрүүд өөр өөрсний тэтэрч өнгөтөрхтэй шүү дээ. Одоо KFC гэдэг нэг улаан цагаан байдаг, McDonald's гэдэг өөр байдаг. Тэр бүх юм тэнд байна гинэ. А гэхдээ яг тэр Дубайн юм дээвэртэй, яг тэр Араби өнгө аястай, тэм бүдэг шав одоо цайвар өнгөтэй хүн харахад логик нь хараад таньж байгаа болохоос биш. Гаднаас нь хараад огт таньж харгүй. Тим яг Дубайгаа тэр чигт нь яг тэм өнгө, Арабын тэм эртний тэм ихэмсэг өнгө төрхөрөл бүгднгийн заавал тийм стандартаар оруулж ирээ гэсэн шийдвэр нөгөө зөвшөөрөл нь олгддаг юм байна гэж их олзуурхаж ярьж исэн байхгүй. Яг тэр шиг манайхаа ингээд таны хэлж байгаа шиг тогтолцоонд анхаарад яг тэр стандарт норм журмаа яг нэг дэгэлж батлаад бид нар ийм өнгө төрхтэй ийм өнгийг барьж Улаанбаатар хот маань ийм болно гэдэг юм а хийчих гэхээр яг аль шатанд нь юу нэг л танд болох байгаа юм шиг санагдаж байна. Хаана анхаарах хэрэгтэй юм шиг санагдаж байна. Ерөөсөө биш дээ. Хот төдийгүй улс чинь өөрийнхөө цэгцтэй бодлого алга байна шүү дээ. А намууд одоо ингэж бодлогоо оролдуулад энэ ус орны чи хөгжүүлэх эрхэн тэднэрт байгаад байна шүү дээ. Тэгэхээр нөгөө нам нь юу хийгээд байгаа юм? Энд тэндээс нэг бах эрэвэр хураа өргүүлэр тавьчаад манай намын бодлого гад яваад байна шүү дээ. Бид нар одоо 11 сарын 20-нд осын шинжилгээний өдөр болно. Энд зориулаад ер нь Монгол улсын хөгжлийн концепцээр одоо асуудал шийдэл хийх гэж байна. Хаашаа хөгжих гээд байгаа юм бэ? Яаж хөгжих гээд байгаа юм бэ? Баахан одоо 2030 2060 гэдэг олон янз юм гаргаад байна. Энэ биш бай. Энэ бидний яг явах тодорхой замыг гаргаад яг бид яг юу руу зүтгэх гээд байна. Тэр зам руу яаж явах уу гэдэг юм дүр төрхөл гараагүй байна. Тийм энэ тал дээр л нэг хату ярддаг. Яагаад гэвэл судлаачдын хийх ёстой үндсэн ажил бол энэ юм байгаа юм те. Тэгэхээр энийгээ зөв гаргаагүй бас болоод л улс орон бид иргэн ард хүмүүс бүгдээр өмөрэд байна. Тийм учраас энэ төрийн ирэх барьж байгаа намууд энэ одоо зөвхөн төрийнхөө хідэн эрдэмтэд сургууль байгуулгад ажилладаг хэдэн эрдэмтэдтэй судлаачтай барьж өгөөд байх биш. Хаана мэд чадчих байгаа хүн байнав? Тэр мэд чаддаг хүнийг яаж бэлдэх вэ? Энэ дээрээ анхаарад тэндээ захиалга өгөөд бид ер нь ямар одоо хөгжлийн үзэл баримтлал боловсруулах зүв бэ? Бид бусдаас юуг авах вэ? Бид бусдаас юугаар ялгарх вэ? Энэ одоо зарчим дээрээ л Монгол улсын хөгжлийн концепцийг тавиад өгмөр бай. Тэгэнгүүт чинь бусад юм чинь зөв зөв голдролдо ороод явчихна. Одоо чинь тэгэл бид нар чинь юу гэсэн замбрааг л бодлогын ардаас замбрааг л байдлаар явж ш нь штэ. Тэгээ тэндээс эхлэх хэвээр толгой бол Монгол улс цэгцтэй за тэ яг одоо алсыг харсан ийм цогц бодлоготой байна.
энэ цогц судлагыг хэрэгжүүлэх яг механизмыг тодорхой тавьсан байна. Тэр нь доторчл ороосо нийслэл гэдэг нэг жижиг нэгж гараад ирэн штэ. Тэгээд тэгэхээр тэр нийслэл яаж явах уу гэдгийг нөгөө төрийнхөө бодлого зарчим дотроос нийслэл зөвцүүлнэ өөрийнхөө бодлого төлөвлөлтэй гаргана. Яг үнэ. Тэгэхээр та сая хэлсэн ер нь төр маань ингээд зөвцүүлэлтээ сайн гэдэг төлөвлөлтөө сайн гэдэг менежментээ сайн гэдэг явах юм бол хотын соёл өнгө төрх энэ дизайн гоё болох гэдэг нэгэд давхар бас нэг нь гоё болчвол дагаад хажуудах нь гоё болдог гэж таса хэлсэн шүү дээ. Яг тэрэн шиг манад бас нийслэл Улаанбаатар хотод гэр ороод амьдарч байгаа мөртлө хашаандаа маш сайхан амьдарч байгаа гоё төгчөөлт хийдсэн тий тэнд бүх асуудлаа шийдтсэн цаглагаан дулаанаа шийдтсэн одоо чахмал түлж түлхгүүгээр сайхан амьдарч байгаа тий сагсан бөмбөгийн талбай бүх зүйлээ шийдтсэн тийм айл өрхүүд байгаад байна. Хажууд хайлууд нь бас дагаад сайжрах ч юм уу. Тэгэхээр хувийн хвшлийн байгууллагууд бас ийм өнгө төрхийг илэрхийлээд байгаа зүйлсүүд сайн жишээнүүд байна л да бас ганц нэг. Тэгэхээр энэ одоо хоёлаа сая төр зэрэг сайн ярьлаа. Одоо эргээд хувийн хвшил, хувийн иргэн айл яаж энэ хотод өөрөөрөө бустайга үлгэрлэх хэвтэй юм бол энэ өнгө төрхөн дээр яаж анхаарах хэвтэй юм болоо. Гүү яг одоо чинь өөр өөр хаал хэмжээнд л хүмүүс л одоо хичээж байгаа шүү дээ. Тэр чинь хувийн хвшил хэрэгч одоо гэр хороол гэх тэр хүмүүсийн боломжийн асуудал байна шүү дээ. Гой бай гихвч одоо байшингийнхаа гой материалыг авч чадахгүй. А мөн одоо үзээг юм үзээгүй тий гарч явах боломжгүй байна шүү дээ. Ядуу хэцүү байна. Тийм үед ядуу хүн эхлээд бол хоолныхоо яаж олж идэх вэ гэдгээ бодно шүү дээ. Дараа нь жоох боломжтой болоод ирвэл за миний энэ одоо тий байшингийн царай их муха байна. Манай хажуу талын айл гоё байхад би тэрийг муха болгоч जैन юм шиг асыл гэж явна да. Тийм учраас я харахгүй л хувь хүн бол хичээгээд хичээгээд л өөрөө хэмжээнд л явна да. Энийг л одоо аль сайн байсан юм ийм нөгөө талын хүний чадахгүй байгаа хүнд нь яаж сайн болох уу гэдэг дээр л төрийн бодлого зохицуулалт явах хэрэгтэй шүү дээ. Тийм учраас нөгөө хувь хүний асуудалтай яриад ирэхээр хувь хүний боловсролын асуудал эрэгдэнэ. Мэдлэг боловсрол эрэгдэнэ. Тэгээ мэдлэг боловсролгоо манай монголчууд бол тэмүүлдэгээ. Ядуу ч гэсэн одоо энэ маш сайн том тал байдаг аа. Мэдлэгийг шүтэж ирсэн. Мэдлэгтэй хүн болохын тулд одоо ямар сайндаа их олон их сургууль бүгд тийш явчаад байна, малчин хосорчоод байна гэдэг нь шүү дээ. Энийг талаар бол маш сайн зүйлээ. Эрдэм рүү тэмүүлж байгаа энэ сайхан тэмүүлэг авахар. Тэгвэл энэ боловсролынхаа систем тогтолцоон дотор л бас одоо дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна шүү дээ. Ядарсан боломжгүй нөхдүүдийгээ яаж одоо боловсролтой болгоод орчны яаж ажилтайхан сайхан болгочих уу гэж. А яг өөртөө ингээд боломжоороо болгоод байгаа маш том усхотой хүмүүс байна шүү дээ сайн шиг. Энэ бол сайн хэрэг тий. Энийг л одоо олноор нь би олоход яагаад бусд нь хийж чадахгүй юм гэхэл боломж нь багхгүй л байгаа. Тэр боломжгүй юмыг л боломжхийн тулд л төр ажиллах хэрэгтэй шүү дээ. Яг зөв стандартаар зөв тогтцолттой зөв өнгө төрхийг илэрхийлж байгаа тийм хувь байгууллага ч юм аж ахуй нэг жиг төрөөс урамшуулдаг татраас нь чиглүүлдэг ч юм уу тийм бодлого бас байвал зүгээр юм болов уу? Одоо энэ ч ерөөсөө бүх төвшин тийм байна. Бусад хөгжсөн орнуудын туршлага эднийг судлахаар тийм л байгаа шүү дээ. Зүгээр жишээлх юм бол одоо сайн байгааг нь магтаа урамшуулдаг, саар байгааг нь засан задруулдаг ийм л ажлыг л бид нэр хийгэрээ л гэж одоо энэ сонгуулаар хүмүүсийг гаргаад байна. Тэднэр хэрэгэл хийх хэвээр. Тэгэхээр чи энэ сайн зүйлийг нь төрийн хувийн гэж одоо ялгамааргүй гэдэг юм. Манайд бол хитрхи ялгарл үсчээд байна. Одоо манай сургууль бол жишээлх юм бол хувийн хвшлийн сургууль. Гэхдээ судалгааны их сургуулийг хөгжүүлэх гээд зүтгээд байна. Судалгааны их сургууль нь болохоор энэ шинжлэх ухааны төр улсын бодлогыг та хийдэг тэр эрдэмтдийг бэлддэг газар нь тэгэхээр тэр нь бол хувийн байна уу хувьсгалын байна уу тэрний одоо эрхэм зорилго бол төр усыг л хөгжүүлэх гэж штэ. Тийм учраас оо энэ Монгол Улсын их сургууль улсын сургууль учраас энийгээ дэмжийн энэ нөхөр хувийн хвшлийг гээд би өөрийгөө хөгжүүлэх гэж байгаа зүйл биш байна. Тийм учраас энэ хувийн улсын гэдэг энэ асуудлыг бол Монголын энэ жижиг орчин бол болох хэрэгтэй байна. Ерөөсөө л хин чадж байгаагүй яаж дэмжүүл гэсэн юм гарч ирэх хэрэгтэй. Тэр тусмаа ер нь тодорхой нэг хэсэгт бол улсын төрийн гэж одоо цаанаас бэлэн цайлаа авчгаад дээрэс нь юм удирдлагынхаа юм хийж байгаа осууд бол одоо жишээлийн бодлогын бичиг баримт дээр ажиллаад байгааг хараад байна шүү дээ. Тэд нар чинь эсвэл одоо тийм сул байна. Эсвэл одоо даргаасаа хагаад төрийн ажилд ажилтдаг учраас халагдчихсан гэж бодоод юмаа хилдэх юм аашийн бүх юм гачаад байгаа байхгүй да. Тэгэхээр энэ төрийн бус байгуулах хувийн хвшил гэдэг юм чинь өөртөө бор зүрхээрээ босгоод ирсэн. Дээр нь бол өөрөө тий одоо ажлаас салагдчихын гэж айх дарамт юу алга. Тийм учраас тэр тал руугаа нэлийн онцгой анхаарал байгаа юм. Хувийн хвшлийг бол дэмжих тал дээр нэлийн одоо анхаарч сайн энэ дэмжиж одоо өрсөлдүүлж төрийн одоо үүргийг тэр одоо хувийн хвшил рүүгээ шилжүүлэх гэх мэтлэн айл болох цомхон чадалтай төр бий болох прад би болох а үлдэж байгаа тэднийг салимжуулж ирсэн тэр их мөнгүүдийг бол хийж чаддаг хүмүүрөө явуулчихвал нэг сайн менежмент бол
магадгүй нэг компани Монголыг хөгжүүлчих үүсэхгүй шүү дээ. Тэгэлгүй яах вэ? За танд маш их баярлалаа. Бид хоёрын ярилцах цаг ингээд өндөрлж гээд урилга хүлээн авч ирсэнд баярлалаа. За баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдрийнхөө нэвтрүүлэгтээ хамт байсан үзэгчдэд баярлалаа. Дараагийн дугаараар иргэ уулзтлаа. Түр баяртай.